За өнөөдрийн ярьж байгаа энэ асуудлуудын хамгийн одоо суур одоо асуудал нь бол өнгөрсөн цагаан сараас эхлээд засгийн газрууд, тухайн засгийн газрын их хурлууд, их хурлын гишүүд маань одоо энэ ковидын одоо бэлтгэл хангуулахын ажлыг зохион байгуулсан байгаа. Энэ дэр 5.1 их 80 гэдэг том хөтөлбөр хэрэгжүүлсэн. Уг нь бол одоо Монгол улсын өнөөдрийн бэлтгэл ажлыг хангуулахт бол нэг 800 тэрбум төгрөг хангалттай байсан юм байна. Жишээлх юм бол одоо 21 аймаг та 300 ортой эмнэлгүүд бариад Улаанбаатар та одоо 10 тим ор 10 одоо эмнэлэг барихад л одоо нийт нэг 500 гаруй тэрбум төгрөг. За тэр уушиг орлуулах аппарат одоо Монгол улсын хэмжээнд нэг хэн байна л гэдэг юм. Тэрийг бид нэг 100 ширхэг авцсан байсан бол 37 тэрбум төгрөгөөр авцсан бол өнөөдрийн гараад байгаа хүндрэлүүд гарахгүй байх байлаа. За одоо вакциныг худалдаж авах тийм 200 орчим тэрбум төгрөгөөр тэр хамгийн үнэтэй тэр Pfizer вакциныг худалдаад авчих ийм боломж байсан. Харамсалтай нь энэ бэлтгэл ажлуудыг хангаагүйгээс өнөөдрийн нөхцөл байдал улам хүндрээд байгаа. Уг нь тэр ажлуудыг шинжилх ухааны байдлаар асуудал тандсан бол өнөөдрийн энэ байдал гарахгүй байсан. Тэр бэлтгэл ажлын үеэс одоо биднэрт нэг ихтгэл юм үлдсэн. Тэр манай их хурлын даргаын олгогдсон хатан ижи одоо тэр цол тэрийг авж байгаа хүний байсгалантай царай. За тэр Marvel гэдэг одоо хүүхэлдэйн киноны гол дүрийн бааtruудыг одоо сай дарга нарынхаа одоо царайг оруулаад зурцсан тэр зураг хоёр л үлдсэн. Уг нь энэ бэлтгэл ажлыг ийм мэдээлэлд биш түрүүний ярьсан тэр эмнэлэг барих, уушиг орлуулах аппарат авах, вакцины худалдаж авахд зарцуулсан бол өнөөдрийн энэ хүндрэлүүд үүсэхгүй байлаа. Ер нь Арц намын бүлэг вакциныг худалдаж авах төсөвтэй суулгая гэд мөн ч олон удаа хэлсэн дээ. Ардын намынхан маань За генерал гүшүүн нэмэлтийн минут гээ. 85 генерал. Байна. COVAX хөтөлбөр хамгийн сайн нь одоо тэргээр л бид нэр вакцины оруулж ирнэ гэдээ одоо энэ суудлыг гүшүүд хүртэл ярьж байсан. Өнөөдөр би энэ дээр нэг асуучих. Яг өнөөдөр COVAX хөтөлбөрийн хүрээнд яг хэдэн тун вакцины орж ирвэ? Өнөөдөр л засгийн газар худалдаа авалт хийж байгааг бүгдээрээ мэдж байгаа. Бид нар өнөөдөр ямар вакцины засгийн газар худалдаж аваад өнөөдөр тарьж байгааг Монголын ард хүмүүс бүгдээрээ мэдж байгаа. Тэгээд энэ асуудалд нэг асуулт хариулт авчмаар байна. За энэ дархлаашуулт дээр бол одоо хэн болгон саналаа хэлж байна. Энэ дээр тодорхой байр суурьтай хандмаар байна. Нэгтний эдийн засгийн бүс нутгуудаа хамгийн түрүүнд одоо вакцинда хамруулмаар байна. За энэ өвчний гаралт, энэ тархалтын байдлыг бас хармаар байна. Энэ экспорт одоо мөнгө олж ирж байгаа гол энэ бомтуудын бүс нутгуудаа бас хамруулмаар байна. За дээрэс нь AstraZeneca тарьсан хүмүүст одоо өгж байгаа тэр тарилгын юун дээр тэр нэгдүгээр тунг нь болохоор энэ За Омор сайхан шатар сайд улсын хурлын гишүүн За экспортын бүс нутгийг онцгой анхаарч байгаа. Ялангуяа манай улсын эдийн засаг өөрөө энэ төсвийн орлогын 26% импортын экспортын энэ одоо орлогыг бүрдүүлдэг учраас энэ тал дээр засгийн газар онцгой гомс шаардлагатай бүхэл арга хэмжээг авч ажиллаж байгаа. Дорногов, Өмнөгов аймгийн нутагт бас вакцины жилтэн ажил хийж байгаа. Ногоон бүсээр зарлж байгаа. За 28 хоногийн турш бас алтур гараагүй тохиолдолд ногоон бүс холбох юм одоо бас дүрм журмын хэрэгжих нөхцөлийг бүрдүүлэх тал дээр холбогдох байгууллагууд бүх зохицуултыг хийж ажиллаж байгаа. Ковоксын шугамар манай улсад 14,000 тун AstraZeneca орж ирсэн. За мөн 25,740 Pfizer вакцины орж ирсэн. За бусад нь бол арилжааны шугамар Virocell вакциныг сая 700,000 тун. За ханд буцалтгүй төсөлмжээр манай урд хөрш 300,000 тун. За энтхэг улсад үйлдвэрсэн AstraZeneca 150,000 тун. За мөн одоо бас дахиад хамгийн сүүлд Солонгос улсад үйлдвэрсэн AstraZeneca 50,000 тун. Ковоксын шугамар ингэж одоо орж ирсэн байгаа. Эдгээр вакцинууд бүгд 1-2 дугаар тундаа хэрэглэгдээд явж байгаа. За бусад вакцины талаарх мэдээллүүдийг энэ хулцайд нэмэлт мэдээлэл өгөөд өгчээ.
За гэний бол гишүүний асуултанд хариулъя. ЭКМО аппарат манад тийм 150 зуугаар бол ямар шаардлагагүй. Энэ аппаратанд орсон хүн болгон бас зөв зөвөр олчдаг юм биш. Энэ маань хамгийн гол нь уушиг бүрэн амьсгалах боломжгүй. Уушигны талбай гэж эрүүл уушигны талбай гэж байхгүй болсон. Энэ ялангуяа тодорхой заалтуудаар ордог. Энэ манайх шиг хүн амтай улсад бол нэг 2-3 байхад бол хангалттай. Одоогор манай улсад 2 байна. Бэлэн. За нэг аппарат нь бол ирж байгаа. Одоо энэ 5 сард нэмэлт нэг аппарат ирж байгаа. За одоогор бол биднес яг энэ нэмэлт зүүн шинж тэмдэг энэ өвчний үед бол амьсгалын аппараттай хүчилтөрөгчийн хангамж сайтай имлэг байхад бол бид нар ямар ч гэсэн имлэгээ үзүүлээ явахд бол боломжтой гэж үзэж байна. За AstraZeneca вакцины 2-р тун хийсний дараа 3-р тун дээр асуудал. Одоо энэ шинэ вакцинууд нь бүгд судлагдж байгаа вакцинууд. Бүгд шинээр бүтээгдсэн. Зүйл одоо эхний вакцины 1 жил гарын хугацаа болж байна. Туршилтанд гарснаас хойш одоогоор дэлхий дээр 100 гаад вакцин судлагдж байна. За хэрэглээнд бол 11 вакцин бол гарсан байгаа нэмэлт зүүн туршилтанд. Тэгэхээр энэ вакцинууд маань бүгд шинээр судлагдж байгаа гэдгийг бас та бүхэн маань анхаарах хэрэгтэй. Зарим вакцины бас 3 тунгийн асуудлууд бас дэлхийн нийтийн судалгаан дээр үнэлэгдэж гарч ирж байгаа. 6 сарын дараа 3 тунгийн асуудлууд гарч ирж байгаа. Энэ дээр харин 3 тунгийн үед бол харин AstraZeneca вакцины 2 тун авсан хүн 3 тун дээр Sputnik авч болно. За мөн Pfizer вакцины хийлгэсний дараа 3 тун дээр бас Sputnik ч юм уу. Иймэрхүү юу судалгааны ажлууд бол гарч явж байгаа, судлагдж байгаа.